Энэ хүртэл ирсэн шүү дээ гэж. Тэр нөхрөн зөөлөн сэтгэлээр тэврэх гэсэн үг. Гадан ялхамчиндээ эмэгтэй хүн шүү дээ гэж. Урд зөөлөн шинэх гэсэн үг. Бүсгүй хүн шүү дээ гэж бүдүүн дуугарч биш. Буйд нам дуухан ойлголт өгөх гэсэн үг. Эрхэлдэг эмэгтэй хэрэлдсэн чирэглэж хэрэлдэг. Эргэлж үзээгүй эмэгтэй хэрэлдэл эвдэрч хэрэлдэг. Эрхэлж үзээгүй эмэгтэй хэрэлдэл эвдэрч хэрэлдэг. Хайрын хэл зөөлөн ухаарал хамгийн хүчтэй энэ хэл шүү дээ. Бүлтгэр үрсийг минь төрүүлэх гэж. Би ханзартал шанаасан гэргий эрхэн шүү гэж. Энэ тэндгүй хамгаалах гэсэн үг. Эцгээс нь би гуйж авсан шүү дээ гэж. Эхийнх нь хайрыг үргэлжлүүлж явах гэсэн үг. Хийсэн хоолыг нь голгүй харин амтаар идэх гэсэн үг. Хүн бүхэнтэй хардаад хөөрхий эмэгтэйг томлох биш. Буруу зүг хамаагүй ч түүний яриаг сонсож бүлийн харцаа шилтэх гэсэн үг. Гэсэн үг. Гэсэн үг. Эрхэлдэг эмэгтэй хэрэлдсэн ч эрхлэж хэрэлдэг. Эрхлэж үзээгүй эмэгтэй хэрэлдэл эвдэрч хэрэлдэг. Хайрын хэл зөөлөн ухаарал хамгийн хүчтэй энэ хэл шүү дээ. Энэ хэл шүү дээ. Эрхлэндэг нь хайлагдан гэсэн үг. Хайлаад сурсан хүн эрхлүүлж чаддаг юм..